зохиогчийн эрх бол одоо хүний оюуны хөтөлбөрийг хамгаалж байгаа асуудал да. Ялангуяа техник технологийн хөгжиж байгаа үед бол одоо улс орны хөгжлийн гол түлхүүр бол яхахгүй зохиогчийн эрх энэ патентийг хамгаалах асуудал. Тэгээ Монгол улсад болон бүртгэлтэй олон улсын хэмжээнд одоо эрхэнд бүртгэгдсэн хэдийн хэмжээний ийм зохиогчийн эрх байдгийм бэ гэдгийг бол асуумаар байна. Хоёрдугаарт нь энэ хууль гарснаараа энэ оюуны бүтээлийн хулгайлсан хүний зохиогчийн эрхийг одоо ашигласан ийм хүмүүс болон байгууллагат одоо ямархуу хариуцлага ноогдуулах юм бэ? Хамгийн гол нь тэр хариуцлага маш тодорхой байх хэвээр зөрчлийн хуулиар юм уу, эрүүгийн хуулиар юм уу? Энэ талдар тайлбарлаж өгөөч. За баярлалаа. Захмаар хэн нэр болох вэ? Оюуны эмчийн газрын дага ингэс үхэ харуулна. Батүмрын ингэс үх тарах. Зайхан гүшүүн. Оюуны эмчийн газрын зохиогчийн эрх хэлцэн дарга үүрэг өсдөгч Батэрд нь наа хэн гүшүүн боловчлон хасан даруулъя. За сүүлийн 3 жилийн байдлаар зохиогч эрх бол 3070 ширхэг бүртгэгдсэн байгаа. Хуулах нь бол 2020 онд 1045 ширхэг, 2019 онд 1030 ширхэг, за 2018 онд 1000 орчим бүртгэгдсэн байна. За зохиогчийн зөрчсөн тохиолдолд зөрчлийн хуулиар бол хариуцлагатай байгаа. За 91 бол 5000 нэгж 501ж аж ахуйн нэгжийг бол 5000 нэгжтэй өмчлөн зэн дөрвөд торгоод хуульсаар олсон хөрөн горлог за техник хэрэгслийг хураах гэсэн юм бол дрон төрлийн алгоритмын арга хэмжээ авдаг байна. Тэгээд охирлын хэмжээ бол 50 сая төгрөгөөс дээш гарсан тохиолдолд эдгээр хуулиар ажиллах хэрэгтэй. Ер нь бол зохиогчийн эрхийн хуулийн дагуу бол зохиогчийн эрхийг бол сайн дурсамжтай оюуны хэмжээнд гад бүртгүүлж ашиглах авдаг байгаа. Бусад тохиолдолд зохиогчийн эрхийг бүртгүүлэхгүй зохиогч эрх бол автоматар үүсгэдэг оюуны хэмжээнд гад бүртгүүлж ашиглах авах шаардлагагүй байдаг. За Лувсан Цэрэнгийн хамгийн гишүүн. За энэ дөрөнгө гишнээр тасалсан захимар. Баяр сайхан мөнхөд өгч. За би